Хангайн сүрлэг уулс шиг хажууд нь байхад нөмөртэй, цэлмэг тэнгэр мэлтэйг шиг цайлган цагаанхан сэтгэлтэй ахдаа дүү нар нь хайртай шүү. Үргэлж дүү нараа гэдэг сайхан ахдаа дүү нар нь үргэлж баярлаж, талархаж явдаг. Ахаараа бас үргэлж бахархаж явдаг шүү. Цэлмэг тэнгэр мэлтэйг шиг цайлган цагаанхан сэтгэлтэй үргэлж дүү нараа гэдэг сайхан ахдаа аз жаргал, эрүүл энхэн норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье танд. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе, ахдаа хайртай шүү гээд дуучин Батболдын дуулсан Ахын сэтгэл хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, уйлаа дүү нарын танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа Ус аймгийн Баруун Туруун суманд суугаа хайртай ахаа Даваа сүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Сайхан ахдаа хязгааргүй хайртай шүү. Дүү нар танаараа үргэлж бахархаж явдаг шүү. Ахдаа эрүүл энх хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд хайрт дүү Мөнгөн хүүгийн гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна уу? Байна байна. За, тэгэхээр бидний нэрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай дүү нартай хандаад хэлэх үг байгаа болов уу? За, дүүгийнхаа гэр бүлд маш их баярлалаа. Тэгээд эрүүл энх аз жаргал тайван сайхан бүхнийг хүсэн хайртай шүү л дээ. За, тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас нөрвөгийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. Та минь оройг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа баяртай.. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday.